Дизайнд нь хөөрч тогтолж явснаас бас энэ зүйл маань ирээдүйд ямар гайхалтай нөлөө үзүүлэхийг бид гүйцэд ухаараагүй л явж. Дийс бол бидний тухайн үеийн чадварын дээд зэг байсан юм. Хэрэглэгчид харин илүү хатуу, илүү их хэмжээний чулуу бутлах чадвартай зүйл хүсэж байлаа. Бидний машиныг үзэх хүртээ суур арам нь багтвал зорилгоо биелүүлж чадахгүй гэж тэд хэлж байдаг байлаа. Харин явхад ангийн хэмжээг том болгохоор асуудлуудаа том болж эхэлдэг байсан юм. Эхлээд бид тракторт толовч систем хийвэл ямар харагдах талаар туршиж үзсэн юм. Тэрний дараа явхад ангийнхаа олон арааг газараас дээш байрлуулснаар явхад ангид шороо чулуу орхоо болдлоо. Ямар ч асуудал байсан хэрвээ хангалттай хичээж бодвол гарц олдно гэж би үргэлж боддог юм. Эдгээр шийдлүүд бүгд олон талаас ярьж хэлэлцсэний үр дүнд гарч байсан юм. Нэг үр ашигтай санаа дараагийн үр ашигтай санаа руу хөдөлсөөр. Гэхдээ энэ зүйл маань эцэстээ ажиллах эсхийг мэдэх ганц арга нь эд ангиудыг туршилтын өрөөнд оруулаад гидрийн цилиндрээр туршилт явуулах арга байсан юм. Ажиллах эсэх нь эсвэл давуу болон сул талуудын тухай хариу авахд дор хаяж бүтэн жил хүлээдэг байсан. Сүүлийн 70 жилийн турш ийм л байсан. Бид шугам ловрифын хүснэх зэрэг тухайн үеийн арга дээр зүүн совын зүгээр л энгийн логикийг ашигладаг. Харин хамгийн гол нь бид маш сайн хамт олон байсан юм. Бид үргэлж өөдрөг зээч гунж гутдаггүй байлаа. Бидэнд ямар нэгэн асуудал тулгархад хамт олноороо цугларч тойрж байгаад тэр асуудлаа шийддэг байсан юм. Тэгэхээр D10 гараад бас удаж байна. Цаашдаа илүү хөгжөөд илүү сайжрахыг бас хармаар л байна. D10 харахаар надад мөнх зүйл шиг санагддаг. Миний санаанууд одоо хүртэл ажиллаж бас ирээдүйд ч үргэлжлүүлэн ажиллана гэдэгт найдаж байна.